За баярлалаа. Энэ иргэд орлогогүй, ажилгүй болоод л амбарднаас одоо зээл аваад л байгаа юм л та. Хэд хөрөнгөө барьцаалаад. Гол нь одоо энэ гол одоо учир шаардлагын л арилгах ёстой шүү дээ. Өмнө нь бол одоо банк бос санхүүгийн байгууллага юм уу банкны зээлийн хүүнд одоо хязгаарлалт тогтооё гэхлээр ийм зүйл хийжээч байдгүй гэдэг одоо энэ Монгол банк санхүүгийн зохицуулахороо хичнээн удаа ярьлаа энэ асуудлаар. Банк санхүүгийн байгууллага болоод банкны хүүнд хязгаар тогтооё гэхлээр хийжээч болохгүй гэдэг хүмүүс яагаад ломбардны хүүнд хязгаар тогтоох болчихвоо? Оролдоход амархан гэж ломбардтай оролдоод Ганбат гишүүн нэг банк орондоо хэлсэн л те. Яаж гарцсан хойно бас хэлсэн саналаг байна гэж. Гэтэл энэ бол үнэхээр банк хүс байгууллагууд банкн дээр болохгүй байгаа зүйл бол ломбардн дээр бол ямар ч асуудал байхгүй гэдэг нь одоо үнэхээр онцгой сонсогдож байгаа шүү. Тэгээ одоо банкны хүү яагаа буухгүй гэхлээр их үсэр болохгүй байна гэдэг тайлбар тавьдаг. Их үсэр өндөр байна гэх. Их үсэр гэдэг нь хадгаламжийн үг лж байгаа. Тэгэхээр хадгаламжийн хүү чинь буугаад байна шүү дээ, тэ. Тэгээ дагаад зээлийн хүү чинь буухгүй байна. За яг үүн өвчин зовлонтой байна, цацаар захалтай үед олон шалтгаанууд байгаа бах. Одоо эргээд энийг шаардах ёстой шүү. Тэгэл уралдаад уралдаад хадгаламжийн хүүг болгочдөг. Их үсэр чинь буутсан байгаа шүү дээ. Нэг оронтой тооноос ч буутсан байгаа. Долларын хүү жилийн 2%, 1.8. За Ганбатар гүшүүн 1 минут. Болно. Үг хэлээгүй. Тэгээ өчтөр бас энэ тэгээ нэг банк санхүүгийн байгууллага хамт оруулж ирэхгүй яасан бэ гэдэг асуулт байна. Яагаад үлдээчихсэн гэдэг асуулт байна. Яагаад банк санхүүгийн байгууллага хязгаар зогтоож болохгүй байгаа юм? Эдийн засгийн банкны хорон дор ярихлаар дандаа эсрэг ваах юм ярьдаг мөртлөө яагаад ломбардн дээр хязгаар тавьж байгаа юм? Гэхдээ зүв байх, өнцгөн зүв байх. Би эсэргүүцээгүй шүү. Зүв. Яагаад талын үлдээчихсэн? Ямар ашиг сонирхол цаана нуугдаад байгаа юм? Олон юм байгаа шүү наа цаана тэгээд. Өчтөр бас одоо энэ хуулийн дотор ч гэсэн байлаа л дээ. Тэр олон их үсрүүд хүүгүү болж байгаа юм байлаа шүү дээ. Тэр одоо хугацаагүй хадгаламж. Тэгээд тэр долларын хадгаламжийн ханшийг бас банк хариуцах ёстой болж байгаа юм шүү дээ. Энэ олон юм чинь ингэгээд ийж болж байгаа юм уу юу нэ? Зарим нь болно гээл, зарим нь болохгүй гээл. Банк ороо хариулна. Энэ анхны хилцүүлэг хил зэксгүү шийдсэн. Анхны хилцүүлэг явж байгаа шүү дээ. Гурван төслийг нэлтүүлээд. Энэ ажлын хэсгийн дараа хариулах Батмур дах. Үндсүүлийн дахь бас хий. За үндсүүлийн дах. Сэдвэн сэргэлнэ. Сэрлэн гүшүү. За баярлалаа. Яг энэ асуултан дээр мэрэгжлийн манай ажлын хэсгийн Монгол банкны хариулна. Энд чи банкгаар танаа хоёроо банкгаар хамтарч оролдоо үү гэдэг сайхан хэлцүүлгэн. Тэгээ банкгаар нэг банкгаар нөгөө банкгаараас оч. За. Энэ асуулт чуулна хэлж хэсэгтэр анх гараад ирсэн. За наа дөлгөн гүшүү. За Ганбатар гүшүүний асуултанд хариулъя. 2020 оны 8-р сарын 28-ны өдөр зээлийн хүү буурлах стратеги төлөвлөгөөг хурлаар тогтоолыг батлуулсан байгаа. За зээлийн хүү буурлах стратеги төлөвлөгөөний 1-7 дээр харилцах данс, хугацаагүй хадгаламжийн дансанд хүү тооцохгүй, хүү түүнтэй төстэй бус төлбөр төлөхгүй хагуулгаар холбогдлолт нь өөрчлөлт орлого талаар үүрэг болгож өгсөн байгаа. За энэ одоо цаг алдахгүй цар тахлын энэ хуулийн дагуу бид шигтгэж өгөх нь зүйтэй байна гэдэг санал оруулсан. Нөгөө талдаа бас
одоо урт нэртэй гэж яригддаг банк эрх хүхий хуулийн этгээдийн мөнгө хадгаламж төлбөр тооцоо зээл үйл ажиллагааны энэ хуулийг бас өргөн бариад ажил хийсэг одоо оролдод билэн болоо явж байгаа. Энэ болон дээр бол банкын одоо хэрэгжилттэй байхаар энэ хуулийн зөвсөлтөд оруулж гсэн байгаа. За дээр нь бас тоом хэлэлцүүлэлтийг өгөхөд бол зээлийн хувь буруцтардаг төлөвлөг баталж авах үед бол 2020 оны 8 дугаар сард шинээр олгосон төгрөгийн зээлийн жигсэн дундчгүй 16.5% байсан бол өнөөдөр 2020 оны 12 сарын одоо оны өмнөх мэдээлэлээр бол 14.8%-тэйгээр шинээр олгосон зээлийн жигсэн дундчгүй бол ийм дүнтэй явж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол үр дүнгээ өгч байна гэж ойлгож байгаа. Нөгөө талдаа бас бид хөн стратеги төлөвлөгөөний дагуу зээлийн хувь буруулах дээр бол нэрэдгүй бол ажлыг төлөвлөд ажиллаа явж байна. За. Сая 1 минут нэмээ хэвчлээ л да нэг 2 одоо онцгой хурлын дээр чи 2 минут тэгээ 1 минут сая нэмсэн. 2 удаа нэмэгдээгүй бол за баян орон дээр ярьцгаа. За гонгорын дамдны мөшөө асуулсан. За одоо 2